хамхилэн хөшиг алгуурхан нээгдэж халуун алга ташилтын дундуу буйна хурайлсан үзэгчдийн баясгах гэж бурхны илч янжин ламын хүүхдүүд тайцнаа гарч ирцгээдгээ хээ хуар алгэлсэн өнг тансаг хувцсныхан цаан хээрийн араатанч уярмаар утга төгс үгнийхэн цаан бусдын нүдний хор шимсэн жирийн нэг амьдрал буян заяахан дагаад буцалж байдгийн хинч мэдхгүй тайцан дээрэн байдаг шигэн тэд чинь үргэлж инээмсэглэдэггүй юм аа тансаглаж чамрхах их мөнгч өндөрдөггүй юм зовлонгоон тэд арын хан өрөөнд шүүдэр шиг сэгсэрчгээд зол чаргалын гэрэл болж үннээсээ сацардгийн ижил хандан үнэн чичгэлээ тайд дэлгэцнээн бол хуурам тайлгэлцдэг инээд үг хоёроо нуудаггүй цайлган зандан хэлмэгддгийн тэд ашуун ясуунд дуртай гэж адлагддаг л юм бас Авьяас онгод юугаан хурцлах гэхдээ амсхийн төдий хүртдэг юм аа. Үнэндээ эрэлт хүчин мөхөссөн ч өнчрөл хагцах гунигасан сал сарнаад зөвхөн үзэгчдийн хэл өмнө тайзан дээрэл жаргадаг янжин хамын хүүхдүүд үгүй бол дэндүү царцуу ертөнцийг юугаран та нар уйраж дэлхийн дайдад Монголын хон нэрийг хинчин тэгээд дуурсгах юм бэ? Тийм ээ. Бид Янжин самын хүүхдүүд. Тийм ээ. Бид Янжин самын хүүхдүүд билээ. Ha! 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 Ha!
Энэ хямарцсан юм шиг сарайтай хайр үсэх хүмүүсэн дүнлт. Гэлэж. Зоны цэцгээгээ үлэргуулжод зурмны нөхөнд үнэг багтааж удаачнаа цаа. Алдаа гэдэг чинь зөвгийн гол төрөлх зөвлөн буруухай. Андмын чинийхээ хазгаа гисэнэ тог. Би юм шигхгүй. Хараашнаа цаа. Та хариулахгүй ч гэж бол нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаарт маань Улаанбаатарын захирагч Ардын Баатар Батүл оролцож байна. Тайснаа. Баярлалаа шүүдээ. Баярлалаа. Ярих юм шүүдээ. Үнэхээр сайхан юм аа. Улсын хөрлийн гишүүн байж үзсэн. Ардын Баатар болж үзсэн. Одоо нийслэлийн засаг дарга боллоо. Үнэхээр сайхан юм аа. Зүгээр ер гөр үзрээ. Баярлалаа шүүдээ. Баярлалаа шүүдээ. Миний нэг юм шүлгэнд байдгийн л та. Миний нэг юм шүлгэнд байдгийн. Зүсэлэлсэн гурван сумын хөөхнүүд хилцсэн юм шиг хөх дөргөнд илтэрцгэж зуу захаршулсан гурван сумын мэрд гиснээс та юу нэ наадмар мөрөйдгөө. За би юу нэ наадмар. Баярлалаа шүү дээ, баярлалаа. Миний нэг юм шилгэнд өгдгийм л та. Миний нэг юм шилгэл өгдгийм. Монгол бүх юм босоо цагаан хэмэр Монгол хүнийг үрдэвэн тэтгдэг гиснээс та юу нэ бүх сонирхтгөө. За би юу нэ бүх төрний хариулахгүй гэж болно шүү дээ.
Гэхдээ би хариул энэ төр ч одоо. Баярлалаа шүү дээ. Баярлалаа. Миний нэг юм шилгэнд байдгийн л та. Миний нэг юм шилгэнд байдгийн. Дэрэмгэрээсээ гарахад үүр цайдаг байсан дэлгүүр дээрээ гоцоход нар гардаг байсан. Гэдэг шиг та ер нь өглөө хэдэн цагт хичээл ажилдаа явдаг юм бэ? За би ер нь амралтын өдөргөлгүй 8 цагт бол одоо. Баярлалаа шүү дээ. Маш их баярлалаа. Та хариулахгүй гэж болно. Миний нэг юм шилгэнд байдгийн л та. Миний нэг юм шилгэнд байдгийн л та. Цэвэл долгор ихчтэй залуудаан үнжиж хонж ус юм гинлээ. Цэргийн дараг дагаад явчихаар нь өөртөө гомц юм гинлээ гэдэг шиг та ер нь нууц амрахтай юм. За одоо наадах чи бүр балай усаа явчлаа гэх юм. Баярлалаа гэсэн. Баярлалаа. Та хариулахгүй байж болно. Миний нэг юм шүлгэнд байдаг юм. Гэхдээ чи бай цөөй. Энд чи одоо нэвтрүүлэгтээ өрж ор гिचхэд миний нэг юм шүлгэнд байдаг юм. Миний нэг юм шүлэг гэд одоо юм яриулахгүй юм байна. Энд чи одоо шүлэг гэвэл хэнт шүлэг байх вэ шүү дээ энэ чи. Миний шүлэг үү шүү дээ энэ чи. Батуул орд ачлэгт барилга нурахад амралт байхтай гэлгүй шүү. Өглөө усаад гүй чи бай цөлтөө. Өглөө усаад алхаж гарна. Орой харихта автуулсан цуу нэг шүлэг байна шүү дээ. Баярлалаа шүү дээ. Монгол хүний цээжинд дөрвөн мөр шүлэг байхгүй байх гэж байхгүй. Энд ч гөр үзэрч одоо юм яриулахгүй болио болио явлаа. Та хариулахгүй ч гэж болно. Энэ удаагийн дугаар ингэ өндөрлч. Баярлалаа шүү дээ. Баярлалаа. За бүгдээ. Салаа бүгдээ зүрхэнэ. Тэг төгөөмс нэг дант дөр. Батар чам бит. Хичдөө ад жаргал. Бидний хүн заяа. Сайн сайхан амьдрал бидний хүсэл нэг юм зүг чихтэй. Нэгсэн сэтгэлээр сайхан амьдсан дотроо бит бүгдээр бивинэ сүсгэлээр хайрцай гонгор мочо нэг хүсэл тэмүүлээ хинэг хүртэ то хурда амьдсай лай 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 Эхчүүдөө бахтан дуулый Адгаан эчгэн тэл таши Оршлэн дорихтан дуулый Эхчүүдөө Энэ бидний зүнтний хүстийн дуу Эх зорих монгол дүмний Удам наадын зуу Эхчүүдөө Нар мэг бүхэд мандахуай Юрдүн цин цурай болон зун зунар Бадахуай Өдөрсөсөд өдөрсөг өдөрсөй та хинай сэрадай хүсэй Шэмшудо башта сэрадай хүсэй Өрдудан мэсэй хүсэй Агадашты сэсэй Цинцадо мастэй гандадо Мардар чавы бит Эчидо арчарган Битни хунцая Сайсад нандро битни хүсэл Нигин зүгчихтэй Айлын ганц ап ман ээж бид хоёрыг орхиод явчихсан болохоор өрхийм үе чи минь гадаа гарч ирэх хүн гэрт орж эм хүн болж
залуу замдын усны хаан жаргал цингэлийг огоорн намайг юугарч дутаалгүй өсгсөн юм да. 10 дугаар ингээ төгсдөг жил ээж минь. Хүний үр хол явдаг нь хорвогийн жам шүү дээ. Миний ахын хат газар бараадж эрдэн намын мөрхөөн байгаа. Ээжиг сахад энэ суугаад байж болохгүй. Тэгвэл хэдэн малын үр харсан наад шиг л амтан болчин. Ээж нь алцахгүй. Гээд бахар нь ижигэн орхоод их хатин зүг жалаа заллаа. Хотод ирээд дээц сургууд орч чадсангүй. Нутаг бутс яа гэж бодогдсон ч намайг нэг л юм чангаагаад байлаа. Хот газрын дуу шуугаан тандрал цингэл жаргалтай энэ хот миний сэтгэлийг татсан юм да. Ингээд би хотод үлдэж сэтгэлдээ таарсан ажилд орч хань нөхөр үр хүүхэд гээд жаргалтай сайхан амьдарч хэлсэн. Муу жимний яаж байд юм л доо гэж санаа зовдогч. За тэр голоор нэг хамаатан садангийнх нь дүүрэн байгаа юм чинь юу анцдгийг гэж өөрийгөө тайшруулна. Эдтэн хитэн үхтэй ил захтал явуулчих. Хэдэн төгрөг явуулчих нь. Тэгээд л болоо. Ээж маань өвөл болон идэж явуулна. Ер нь амттай гисэн болгоноо. Замын хүнээр бидэнд илгээдэг байсан юм да. Харин гэтэл энэ гайтай гар утас гарснаас хойш ээж маань баг өдр болгон утасдэн. Баарнд найзуудтайгаа ястэ ид нар гэж байхад утасдэн гуултна. Ээж ээ би ажилтай байна уу? Утас лайц. Тэгээд бүр дахин дахин утастаад авахаар нь бүр дугаарыг хараад авахаач байсан. Тэгээд яах вэ? Утасных нь цэник дуусаа үз гэж бадны үз гэж байна. Бүр утасаа таслан хаана. Иймэрхүү явдал мөн ч олон болсон да. Гэтэл хардарсан зүүд шиг тэр нэгэн өдөр ижийн чинь бие мөө байна. Хурдан эргэсэн мэдээ аваад хар хурдаараа нисээд очтол миний мөч урхан болцсон гэсэн. Намайг хүлээж чадалгүй өөд болсон байла. Би ижигийн тунгалахын хар нүдийг харж халуухан гарын натгаж идэх тухтай байсан бор явингийн амсуулж амжиндаа гэж бодсон минь талархсан. Хайртай ижигийн хөдөл үлчгэн энэ тэр юм яндалж байтал хуучин муу бор авдар дотроос нь мандиг нэж уусан нэг зүйл гарлаа. Задлаа. Юу байсан гэж санана тань. Өнөө миний хайнга дүүхэн бичсэн хитхэн үгтэй Улаанбаатар хотоос илгээсэн илцэгтлүүд байлаа. Яруу сандруу бичсэн энэ хитхэн илцэгтлийг хайртай ээжийн минь яасан их нэнтиг нэ чадглаав дэ гэж бодохоор өөрийн ирэхгүй нулимсэн минь нууслаа. Наг цах маань ээж чинь чамаас захиа авсан өдрөө чамтай утсаар ярьсан өдрөө сэтгэл нь хөөрөөл дахин дахин гэрээсээ гарчаар алсыг хараа зогсдог байж мэлээ. Бодвол чамайг хүрээд ирэх болов гэж боддог байсан юм байгаа биз. Санад сарвайх үрэн ганцхан чи байсан шүү дээ. Чамайг ирвэл өгөөрөө гэсэн юм аа гээд хадганд болттой юм өглөө. Задлаа. Ээ тэнгэр миний нялх багын сэвлэг ижигийнхэн хүзүүгээр чангагчин тэмэрч ягаад ахуулсан болчихын багдаан ахуулсан өнгө гэрлэн муудсан зург хоёр байлаа. Наг цах маань ээж чинь өөд болон болтлоо энэ хоёрыг биенээсээ салгаагүй дээ.
Сэвлгий чинь үнэрлэж, зургий чинь чиртэл инээмсэглдэг байсан юм штэ гээд эрх хүнээс ховорхон гардаг ганц хоёрхан дусал нулимс унгаач вэ. Хөрхи дөө миний мужи надтай зөвхөн захтлаар харьцаж утсаар дуугийн минь сонсож сэвлгийн минь үнэрлэж зургийн минь харж өөрийгөө жаргаж явчихдээ ижийтэйгээ ахуулсан сарын ганц зургийн минь энэ ижийтэйгээ ахуулсан зургийг дахиад алтаарамсан ч нэгээр ч нэмэгдэхгүй. Тэгэхэд би алдарчуудаа хүмүүстэй ахуулсан зурга хүндтэй газраан байрлуулж бурхан шиг дахин нодгүй орж гарсан хүмүүст гайхуулж байснаа бодохоор ичмээ ястай тэнгийн дээд тэнэг гэж би юм да. Хэрвээ цаг мөч болгоныг эргүүлээд очирч болдогсон бол би хайртай ээжтэй халуун дулаан мөхтэй уртын урт уншаад барагдахгүй захиавч. Тэгээд хайртай ээжийнхэн хүзүүгээр дивлээ дахин дахин үнсэж байгаад зургаа хуулна гэж батдгийн да. Дэндүү хожимдсан дэндүү арчаагүй бодлогоос ахын дүүнэртэй захихад ичийтэйгэн зургаан ахуулж байгаарай. Ээжийнхэн хүзүүгээр дивлээ би танд хайртай шүү гэд хэлчиж байгаарай. Дүүнэр минь авралт тэнгэр минь ичий минь охиндоо хайраа нэлгээ. Охин чинь таны хаан хайраар дутж явна да. Ээжээ агар нэр хар сургаж зэрхэнгэн нуулаа байжээ. Агар замдан гар гац зорж гүртэн нуулаа байжээ. Хас чулуугаар дуу ороо жансхандан нуулаа байжээ. Халтар арвай гараас хийж алгандан нуулаа дэмүү чигээ. Аа хорон дээрээ Кичне дил гоё дада Нарта сапта хрвада Кичне чичи эндерада да Гоё дада мсэн Ay dağlamasın ötede Kutup seçiyorsa kahında Kurlu kirmin tepki göre Geçine kil koyada da Kuli Сахан хорвоодо Кичне чичир эндэрэгэ да Гойрон мос эхирлэ Он хэжэл сэмэсэйгүндэ Айдаг мос Өтөлцөж яуссан тайхан даа
Таны хаан таалал төгссөн айдас төрүүлээ. Тангарх дургийн алтан хэрхэн алдсан. Томоо жижиг үсэг өхөний гинэн үрэсвэ. Тойлцоогоо дуудаг ижимэн цай үгүй болсон. Үнчин надад арчлангийн мөнгө бүүдэс гэж. Өчигдрийн жаргал хурам чимшгэл бодогдсон. Эрх танкер цан гэдэг чинь ээж дэлхүний хаашиг шиг. Оха хамбан торгоро Хичнэ чинь гойлодо Очир битүлэг хорвоодо Хичнэ чичил амдарадада Гойлодомасан Konkhaj yosana sayı Goydan mısın gecfeye Kutuçuç yosan sakında Goydan mısın gecfeye Konkhaj yosana sayı Kaynağımızın edildiğe Kötü çıkıyorsun sakında Kötü çıkıyorsun sakında Öndüğü çoğat okusunluğun dağın var Öğütürk sakın ulusu hüüt mütte çatıkın bu Ачилт боён гэгс миний хонгор ээжи амар тоо баярлах сэтгэлтэй явсан шүү. Гойлон өмссөн ээж минь гонхож явсан саяхан да. Гойлон өмссөн ээжийтэй гэн хөдлөлцөж явсан нь сайхан да. Заа ер ба. Хөргө орох тухай хууль. Монгол улсын хууль хөргө орох тухай ерөнхий зүйл. Нэгдүгээрт энэхүү хууль Монгол улсын нутаг дэвсгэр дээр хүргэн орох, хүргэний лиценз авах, хүргэнээс хөөх, хүргэнээс хасах, хүргэн байх асуудлын сэргээх ийм асуудлыг зохицуулах хууль. За ор дэвсгэр бас хамаарна гэж. За нэгдүгээр бүлэг бол одоо хүргэн гэж ямар итгээд байх тухай. Нэг өөрийн гэргүй, орон сууцгүй, эсвэл эхнэр нь гэртээ байгаагийн улмаас Айлын гэрт айлын орн дээр айлын хүүхэнтэй унтдаг Монгол улсын иргэнийг хүргэн гинэ. Хоёр. Монгол улсын иргэдийн ясан үндсийг урт богн бертэнгтэй шулуун гэж ялгахгүйгээр арьсны өнгийг бор, шар, улаан, ногоон усанд ордог ордгүйгээр нь ангилахгүйгээр хүргэн орох эрхэтлүүлнэ. Гурав. Эмэгтэйчүүд хүргэн орох эрхгүй. Хоёр дугаар бүлэг хатам. Нэг хүүхэн дээр нь хонж байгаа хүн өөрийн хүнжил гутсан авчрахгүй өөрийнх нь цагаан хэрэглэлийг ашигласаар байгааг мэдсэн мөртлөө хил ам гаргахгүй байгаа Монгол улсын иргэнийг хатам гинэ. Хоёр. Хатам хүн хүргэний ажлыг хамтруулан хийж цалинг давхцуулан авч хэрхэвч болохгүй. За гурав хүүхэн. Хүүхэн гэж юм ямар итгээд байх тухай одоо оноос нь ийм заалт байгаа юм. Нэг хүргэнийг нарийн яр бол цаана нь гэр орон тэрч битгий хэл авгаа хүүхдч байж магадгүй мэдсэн мөртлөө явуулж чадахгүй байгаа тийм дэвчээргүй Монгол улсын иргэн эмэгтэй хүүхэн гинэ. Хоёр хүүхэн нь улаан цайм гардуулчихгүй хэдэн ч хүргэн оруулж болно. Дөрөв Хүргэн орох журам. За энэ бол их нарийн дэгтэй юм. Нэгдүгээр хүргэн орохыг хүсэгч нь батлан даагчтай байна. Батлан даагч нь ял шийтгэлгүй. Урд өмнө дөрвөө доошгүй удаа айд хүргэн орж авсан дуршлагтай хүн байна. Хоёр. Хүргэн орох тухай өргөдлийг хүлээн авсан засаг дарга хүүхэд хүргэн хэрэгтэй эсгийг биечлэн шалгаж үзээд засаг даргын тамгын газрын
дэргэдэг хүргэний комиссын саналыг үндэслэн шийдвэр гаргана. 3. Хүргэний комиссын хүргэн болохыг хүсэгч буюу хүргэн авахыг хүсэгчийн гэрт нэгээс доошгүй удаа хамт хонож ажиглалт хийн тэдний хүсэлт амьдралд нийцтэй эсхийг шалгаж үзнэ. 4. Хүргэн энэ хүүхнэн засаг даргын хамгийн газрын нийгмийн бодлогын гэдсийн байцаагчийн зөвшөөрлөөр жирэмслүүлж болно. 5. Байцаагч шаардлагатай гэж үзэх юм бол жирэмслүүлэх явцад хамт байлцаж жирэмслүүлэгчийг солих эрхэтлэнэ. 6. Энэ журам илт зөрчигдөх байдал илэрхий ажиглагдвал жирэмслүүлэх үүргийг байцаагч төрийн өмнөөс өөр дөрийн авах эрхтэй. 7. Эдгээрээс үүссэн маргааныг жирэмслэх тухай Монгол улсын хуулиар зохицуулж өгнө. За ингээ та бүхэн миний энэ хуулийг дэмжиж өгөөрэй. Хаан хаанаа ир имхэн энд дэ хэрэгтэй юм да тийм ээ. За баяр. Улсын дийслэл Улаанбаатар хотын үдшин данда утаа тайбайдага уртын урт цуваа үсэгсэн замуудан данда түгжрээтэ байдага зүүдэ хүртэл жаргаадан сэрдэг шиг Үлгэрийн орон шиг өөдн дивчээсэ хот миндээ. Хүнсний захаар зарагдаха барааны үнэн данда нэмэгдэж байдага. Үнэн нэмэх шалтгаан данда шатхууны үнэн өссөндө байдага. Зүүдэ хүртэл жаргаадан сэрдэг шиг үлгэрийн орон шиг өөдн дивчээсэ их орон мэ. Үсэл хэсэл хоёр чихэлдэж байдаг хорвоод хүний жаргах жаргал чихчийн хурванаас хахархаа. Сэргэх үнтер хоёр алаглан байдаг насанд сэтгэл дүүрэн өдөр амдах сүднээс тоотой. Зогсолгүй үлрэх цаг алтнаас үнтэй хорвоод зоо шиг тоотой насаа хүний хүлээж бардаг юм. Амандаа хүрхгүй мөртөө хугацаа болцдог найз бол амьдрал ихтгэл хоёрыг хутгалж явдаг дайсаа. Амиг том гэлгүй алдар сүнэгчд үнсэн дачаад юм. Алагнууд хөмсгтөө хөмсөхгүй хардгаан харж Алт бүй зовдган заваа жаргаан жаргаад үгүй болно. Аялгуудуу урлаг хүн төрлөختөнд үүрдүүлдэх учиртай. Урлаг мантуга баярлаа. Заа маш их баярлалаа сүнхээр сайхан байна. Ингээд та бүхэн өмнө би Монгол улсад одоо 2012 оны одоо хамгийн азтай хүнээр шалгарах магадлал өндөр байгаа. Монгол улсын улсын хурлын эрхэм шинэ гишүүн Монгол ардын хувьсгалт нам ардчлан холбоо эвслээс Монгол улсын хурлын гишүүнд сонгогдсон хуульч өмгөөлөгч улсын хурлын гишүүн Баасгүйг дайснаж байна. Баасгүй Сая манай нэг бацур жоохон нэг хитрүүлээд нэг азтай мантай гэж явцлаа л даа. Тэгээд би болоод нэг их хорл морл ингээд өөрөө суул мой гэж бодоогүй шүү дээ.
Зүгээр Монгол Ардын Хувьсгалт намаас нэр төлөсөн Монгол Ардын Хувьсгалт намын нөгөө намын дарга намбрын хөрөгөө би өмгөөлжсэн. Тэгээд хүмүүс яг одоо санаа ба үзэл бодол нээлжсэн болохоор намайг намаас нэр төлөсөө тэгээд азар гэж юм болсон. Тэгээ яг оо би нэг хин тийм нэг юм яриад нэг гисүүний хаан нэр хүндээ унгаад явъя гэж бодтул дээ. Яга юм ярьдгүй хэрэг нэг жоохон нэг хүмүүс болохоор чи муухай шít манай монголчууд. Энэ нэг юм гарчээ тэгээд дээрэс нь карьер өгөө зурагтаар гараад байна гэж ойлгох гэд нэг тийм яриа мэрэ нэг тийм юм дортгүй шít. Тэгээд би бас манай намын хатаргыг бас гайгүй болчих ингээд бодож байгаа. Сайн нэг нэг сонгор хийхээр нэг яриа мэрэнд орсон чинь хүмүүс ингэж яриад байж тээ бас өнхөө хилээ яндалцсан байлээ гэд. Та нар дээр нэг хүнийгаа ингэ цай авч яат нь битгий бас энэ ямар н бас та нар хамаагүй ингэж энэ тийм ярьж агараа гэж хэлсэн. Тэгээд монголчууд бид ихтэй агтаа хүчтэй шүү. Аюу талгаа нэг юу болоод одоо телевизтэй намана нэг баяр цогцтой Ганбаатар хэрэлдэж байгаа ш. Тэгээ ямар ч юм хэрүүлнийг тийшээ болох байх. Тэгээд та бүхэн зөвийг тунгааж одоорой гэдэг би гишүүнийхээ хувьд өрөөлж байна. За баярлалаа. Сайн ингээд бид хоёроор уламжлаж та бүхэндээ минь төргөрөө гэж Монгол улсын улсын хурлын гишүүнасан Монгол улсын хууль зүйн дотоод хэрэгсэл дасан ноён Эмдорж Монгол улсын улсын хурлын гишүүнасан Монгол улсын эрүүл мэндийн сайд дасан Ламбанар та бүхэндээ айдууны минь төргөснийг одоо уламжилъя. Утын сивилийн Монгол улсын улсын хурл дээр үнхээр сухад хэцүү болчих. Юм хийлэхгүй шүү дээ. Дондон тал талаас нэг барьж ичих гээд. Тэгээ утын нэг тийм бүлэг лом гэхэд бас хэцүү болчихсон. Нэг том ажил хийжсэн гэж гэнэ. Тоо жилгүй хор бас ийгөө цусан шүү дээ. Томтой. Явта стаа хинээс нь хара халд холдож чадахгүй нэ. Тэгээд бүх хүмүүстэй нэрүүлийн халдшил хамгийн сайн загмах нэг өснөрөөгээд энэ их олон жилийн хугацаанд миний ард талыг дондаа дааж авсан. Дондаа нуудаа миний ард байсан хандаа хайртай дуулгартан зориулаад клин заставын хар нөднөсгөө гэдэг дуугаар айдууны мэд хөргөж ийнэ. Та бүхэндээ одоо манай нэг хин эн ламбаас хамтаад бол энэ микрофон аа нөхчгэл өгчээс надад микрофон аа тийм байсан тэгээд та бүхэн зөриулдэг бас энэ сайхан залуучууд хүрэлцсэн байна. Та бүхэн зөриулдэг бас хилийн заснарын хар утм ус гэж яг бас нэг арми хипхоп маяг стил оролт болсон байгаа шүү. I'm sorry. Yeah. Oh yeah. Ойцуян. Yeah. Oh yeah. Хилин заснарын хар утмаас хилин заснарын хар утмаас
цайхан мөрөөдөж хаяа бас цэнхэн. Ангийн шууд ирэх бүрийг хахад нэг мэлгэ чилээж байна. Шахан тэргийн үсэл бидэж жавсаар үтэргээд жанжин чөрнөө. Хүн хөгшөрнө гэж хичээ юм аа. Хамаагүй шүүрэн жаргал шиг болчихдээ биш. Сигэл, сигэл, сигэл. Юу гэнэ юм асууя? Асуу асуу юу гасах гэдэг аа? Юу? Чингис хааны талаар юу боддог вэ? Пох чи ямар том юм асуудаг юм бэ? Эмэн Чингис гэж их үлтэй амт ингэж боддог шít. Чаус гэж улсыг орно дөхнөх гэж яста тартагтан тултал дарчилсан амт дөө. Дэлхий тойрсон гэдгийг хөөрхөн амт одоо тэгээд архины шилний нэг тал дээр л үлдлээ шít. Аа? Сухатар жинжиг мэдхүү. Мэдлгүй яадгий. Хөөрх юм уу сухатар жинж юм аа? Цингэлийн мандаа өд мордогон давсаргаа бурхан боллоо да. А? Марши Чаусын талаар юу мэдхвэ? Хээ базар байна юм уу? Тэр чих олон амтгийн толгоо тасалсан гэж чи. Өөр нь улсын хөрнийхөө тусгаар тагтлын хилээх гавья байгуулсан юм лээ. Одоо нэрийн чижиглэхгүй байх гэж. Цэдэн мал даргаагаа санаж гэнэ үү? Санаж гэнэ үү тамнэ цэдэн мал даргаагаа? Сандгүй яагаад? Хөргийн мэд миний мо цэдэн бат дарга чин нүдэнд дахан буянтай амт юм байсан. Нэг тийш аврасаад байдаг байсан л гэж яриад байгаа юм. Хаашаа аврасдаг байсан юм бүү? 40 жил төр өдөрдөгтэй нэг ч төмөр гэдэг өдөрдөгчтэй. Хөргийн цэдэн бат даргын үд чи бид нар чихэр ярамтай байлаа шүү дээ. Одоо мэдхгүй байхгүй улсэр улсэр бүр байхгүй ч. Өдөр болгон юмных нь үн нэмэгдчихэдгий. Би сүү 10,000 болохоос өмнө үхэхээсээ гэж бодод. Миний мөнгөн махны үн 20,000 даваа шууд дуусаа өргөхэд ирсэн. Би өдөр болгон цайныхаа дийчиг өргөхдөө 20,000 битий болоороо 20,000 битий болоороо 20,000 битий болоороо гэж дээж өргөж байгаа шүү дээ. Яа хэцүү юм аа? Хаашаа явж байгаа юм бэ? Бид нар бүгд нэ хаашаа ч явахгүй шүү дээ. Яг хаалгаа ичсэн юм шиг юм амаага. Ингээ зогсож байгаа шүү. Арчил гэж мэдгүй. Мэдэндээ арчил гэдэг бол миний бодход уул нэг сайхан юм байгаа. Гэхдээ миний оншилсноор ард түмэн бидний оюун санаанд өөрчлөлт сайн хийж чадаг байхгүй. Хүмүүсийн эрхийн дамгайлуулаад үүргийн мат болсон. Тэгэл одоо дураараа дургаад дунч мөр жигч. Энэ даарны хитэн амжих гэж. Гэцүү ээна. Дээр юу болж байна? 76 ухаалтаг гарцсан даа гэж залбираа л байд. Яа бахан мэдгүй. А? Малчин гэж юм бэ? Дарга гэж юм бэ? Ажилчин гэж юм бэ? Ийм гурван хүний тухай ярина хонаах гэж. Миний батхад ажилчин гэдэг бол хоньны намхан морь болсон байд. Өнөөдөр чи юуны төлөө зүцгэж байгаа бөмбөд өглөө харуураар гараад үгүй харуур зүцгэж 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 байхгүй. Авжгаа төөргч байхгүй. Юу ч байхгүй. Хоньны намхан морь болсон байна. За харин дэр малчин гэдэг бол айлын тогоо найлч уулзарлаа да. Харин дарга гэдэг бол хамаатан гэдэг хамтлагийн ахлагч нь болсон байна. Юу гэнэ?
Улсын хорно яаж хөвчүүлгийг гэж бодож байна? Би яаж мэддгий? Дээдх нь мэдгүй хахад доодх нь яаж мэдчих юм? Дуулчаач ээ. Харин ч нэг дуулчмаар биш. Маний өвчин сайхан дуулга дуулдаг байлаа хөр. Хөгжөөсөн нами арав дуугаар их хурал хөтөл мөрчин малчин ард бидний чиг замыг сапт мэргэн тоддог икэн саруул дүр талт мэтэр заава. Ингэ дуулчихсан мэдв. Асуулт услаа баяртай. Кү одооний хүүхдэд ийм ш. Хүнээс ваах юм асуугаад баахан хүн муу хэлүүлчихэд асуулт услаа баяртай. Кү. Хи одооний хүүхдэд ч мэдхгүй дэ бид ийм байгаагүй гэж яриад байгаа. Бид ийм байсан ч юм уу ийм байсан мартцсан ч юм яа. За за за. Хөгжилтэй сайхан амьдарч байлаа. Хөгжилтэж явлаа. Цалингаа буухаар цагтаа нэг жаргаж явлаа. Барилгачдын соёлын ардэнд хар цөлийн гаргасан паригур хар мөрий баллуурдаж явж юм даа. Shimmy and the huckabuck too. Here's a new dance that you can do. It's called a boogie woogie twist. Well, it's the boogie woogie twist. It's the boogie woogie twist. Twisting with the boogie woogie beat.
Мөрөөдлийн театрын нийт уран бүтээлчдийн 90% нь Монгол улсын гавьяа төччин Чамин Чулуун багшийн шинэ нэр юм аа. Опан Гангнам Стайл. Gangnam Style. Op, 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 op. Opan Gangnam Style. Gangnam Style. Op, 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 op. Opan Gangnam Style. Hey, sexy lady. Op, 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 op. Opan Gangnam Style. Hey, sexy lady. Op, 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 op. Hey, sexy lady. Gangnam Style. Чамин Чулуун гэдэг энэ нэртэйгээ хизээ би залгсан бэлээ. Энэ нэрийг хин надад өгсөн бэлээ. Эхмэлж харагдаг энэ нэр минь амьсгаа ухаас өөрийг мэдхгүй алгын чинээ би нээс өөр хөрөнгөгүй. Арчаа гүхэн надтай учраад энэ нэр минь үнэн чамраг шиг өдий болтол хамт яваа билээ. Энэ нэрэн алдарч өнгөл гангар шаазан шиг хэвэрэг гэдэг хайрлаж хүндэлвэл ган хөшөө шиг бат бөх гэдэг. Тэгээд би нэрэн хайрлахын нэрээр өнгөтэй өдтэй яваа билээ. Энэ зарчлангоос нэгэн цагт одхын цагтаа энэ нэрэн би үлдээхийг хүснэм. Үнэн зарч шиг энэ нэр минь олон жил миний төлөө зүтгэж амтанд муулуулж махтуулж бас атархуулж явснараа. Нэр минь чи надаас арай дурт наслах гавьяатай. Нэр чамаган би тагигаачтын бүртгэлд тэмдэглүүлсэн төдий үлдэхийг хүсгэе. Өөрийнхөө хийсэн бүтээснээ хоёр хүү ач зээдэн эцэгнүүлээд баясгалантай жаргалтай амьдрахыг хүснэ. Туулсан амьдралынхаа гэгээн үйлс бүхэнд хүн гэдэг нэрээр би оролцсон. Ээж аавдан охин минь гэж хайрлагдсан амраг нөхөртөө хань минь гэж инхийлэгдсэн хоёр хүү ач зээдээ ээж минь эмээ минь гэж хайрлагдсан үзэгч түмэн шав нартаа жүжигчин багш гэж хайрлагдсан энэ нэрэн яснаасаа илүү би хайрлан. Яагаад гэвэл ээж аав минь үзэгч алан минь нэмэрчгүй чимэгчгүй Чамин Чулуунаа нэр хугар бол яс хугар гэдэг юм шүү гэж загсчих юм да. Та нартай хайртай гэр бүл хэмээ садаа цэргийн жанжин гэрэлт нөмөр нөөлгөн мөнгөн мальт нутаг шиг хандгар хандж явхад хүний дээд сэтгэл үерхэж явхад үеийн бүргүй хайлан антууд нь өвөртөн нэрж өвчтөг найзууд нь сэтгэлд нь ирж намарчдаг шав нар нь зүрхэнд нь ирж цугладаг шагалтсан олон үрэч нь гэрийн дүүргэж баясгадаг. Эмлэгт нэг нь хөвтөхэд чамайл гүйж явдаг. Энд нэгэнд нь мөнгө хэрэгтэй болоход чамайл өгч тусалдаг. Үнд хоолгүй яваа байлгүй дээ чигээд шавдаан цаа атгуулдаг. Үн таад хотор үү чи гэж нөгөө нэгийн ангируу гаан дагуулдаг. Орос цэргийн дарга шиг хиймэртэй алхаж олон олон шавнараа дэгдээ хээ шиг дагуулж азтай бадарчинд бараалхаж авшигын дээдийг хүртэж яваа
арт түмэндэн үнэлэгдэж алга тушилтанд бэлгэрч яваа. Барилдал зав дахан аварга болох байсан. Балиан хийвэл цагаан хүмд бүжих байсан. Эдвийн дүрд тоглож инээ нулимс хоёрыг хослуулсан. Энэ дүүд шин хатан хаан эгэлгүй авьяастай чанай багшаа. Онгод орхоор чанай гэгээд цацруулж босоод орныхоо цагаан даун дээр хошин зохоод биччихнэ. Хурууны хэнд симэрмээр торгом мэдрэмжтэй чамай хүний дээдих цогцлох бурхан шидтэй чамай нэр нь хүртэл чамин нэрээ тэр содом бүсгүй. Эдэс нь мэрэгжлээрэн өвчилж архагшсан элег зүрх нь инээдээр дүүрч бялхсан төмрөөр бүтсэн юм шиг завгүй л ажилдаг чамай багш минь үрсэн төрүүлэхтэй л нэг амс хийсэн байх та. Тэнгэрээс бидэнд заяасан агуу их авьяас тэвэр тэвэр инээдэг шингээсэн шууд дүүрэн авьяас нарлаг сайхан чанай багш минь нарт ертөнцид ховрхон заяасан бурхан ээжи чанай багш минь орчлонд гэрэлтэж олон түмэндэн хүндлэгдэж онцгой авьяасаараа содон гялалцаж онгоцны ахмад шиг өдөрдөж манлайлж явах болтугай. Юрал оршигээ. Эргэн та үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлж санал хүсэлт асуултаа төр бүтэн захиргааны байгууллагын албан